Чи юм уу? Аль газараас миний ээжийн толгойг хаг цогох гэж ирсэн амтан. Тэр чамд ямар хамаатай юм бэ, Стам? Ачи. Би чамаас дахиад асууя. Чи юм уу? Аль газараас миний ээжийн толгойг хаг цогох гэж ирсэн амтан. Чи ямар олон юм асуудаг хар көлөг вэ? Бити болтоод байна овшоо. Байранда зогс. Би чам алмаар байна өөш. Чи яагаад хүн төрлөختнийг ингэтлээ үзэн яднам? Та нар хөөе. Ээж мод гэж мэдэн те. Тийм ээ. Бид ээж модыг мэднэ. Бид шүтдэг юм. Яагаад чи энэ тухай ярина юм? Ярина мэн тэр гэсэн мэт тач. Хөргийн утцсан. Тэр ээж мод ч манай ээж байсан за. Та нар манай ээжийг бөөнөр нийлж байгаад хадгар боож алаа өстэй. Гаж дундангууд. Тэр их чинь харин бид мэдсэгүй. Sorry. Гэхдээ л чи миний ээжийн толгойг хаг цогсон. Тиймээс чи үхэх ёстой. За тэгээ хурдлаач та гаж донтой өстэй чи албаар удаага шахах юм. Бусуулаач та чи. Ажлаа дуусгаач та көлөг минь. Аа! Баяртай. Хадгаа зүг ашиглаж мэддгүү тэнэг стан.